Дорнтой аймгийн политехникийн коллеж нь хөдөлмөрийн зах зээлийн эрэлтэд тулгуурлан эсэгчдийн мэдлэгийн түвшин төлөвшлөө ажил хөдөлмөр эрхлэх хэрэгцээ сонирхол тулгуурлан эсүүлж мэрэгжлийн ур чадвар ажиллах чиг баримжааг олгох хөдөлмөрийн зах зээлийн эрэлт хэрэгцээг хангах ажлыг тэргүүний зорилгоо болгон ажиллаж байна. За Дорнтой аймгийн политехникийн коллеж нь хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны сургалтын жишиг төвтэй болж 2018 онд хөдөлмөрийн эрүүл мэндийн аюулгүй байдлын удирдлагын тогтолцооны ОВСАС 18001-2007 стандартыг үйл ажиллагаандаа амжилттай нэвтрүүлсэн. За 2019 онд ISO 45001-2018 стандартыг хэрэгжүүлэгч боловсролын анхны байгууллага болсноор амиг орон нутгийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сургалтуудыг зохион байгуулж мэрэгжсэн ажилтан бэлтгэж байна. Ингээд энэ хүү одоо сургалтын үйл ажиллагаанд Дорнтой аж ахуй нэгж байгууллагууд за нийгмийн одоо түншлэлийн талууд оролцож за өөрсдийн одоо мэдээллийг тавьж за мөн одоо энэ мэрэгжлийн сургалтын байгууллагууд за энэ одоо манай Дорнтой аймгийн бүлдэгний коллежийн сайн туршлагыг судлахаар үрлцэн ирсэн байж гэн. За ер нь Дорнтой аймагт одоо энэ өдрүүдэд бас хөдөлмөрийн аюулгүй байдлын ярилцхан сарын айны үйл ажиллагаа бол явагдаж байгаа. За энэ үйл ажиллагаатаа бас энэ хүү одоо арга хэмжээ манаас уйлтан зохион байгуулагдаж байгаа сонслог байгаа. За энэ хүү арга хэмжээ маань одоо Дорнтой аймагт 2 өдөр зохион байгуулагдсан. За энэ хүрээндээ бас нийгмийн түншлэлийн талууд за мөн ажилтулах системийн холбоо за мөн одоо хабын одоо ахлах одоо ажилтнууд гээд одоо бүхэл одоо зүрээний хүмүүс оролцохоор юм суулд. За бид өнөөдөр Германы олон улсын хамт ажиллагааны нийгэмлэг төмсөж цорилсан техникийн болон мэрэгжлийн боловсрол сургалт төсөлтөй хамтран за мэрэгжлийн боловсролын салбарын донд сайн туршлагыг одоо түгээн дэлгэрүүлэх за сургууль өөртөө байгаа сайн зүйлүүдээ бусдад түгээн дэлгэрүүлж ажил олгогчтойгоо хэрхэн одоо хамтран ажиллах вэ за хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн одоо талын соёлоодыг одоо хэрхэн бусдад түгээж одоо дэлгэрүүлэх вэ за багшийн хөгжлийг сургууль орчиндөө хэрхэн одоо бодлого барьж боловсруулж ажиллаж байна гэдэг ийм гурван чиглэлийн одоо түгээн дэлгэрүүлэх ажлуудыг өнөөдөр салбарынхаа хэмжээнд 2 өдрийн турш зохион байгуулахаар ингэж ажиллаж байна. Нийгмийн түншлэл багшийн хөгжлөх хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн өдрлөгтөө хөдөлмөр нийгмийн түншлэлийн гурван талтай хамтын хэрэгцээг хамтран хэрэгжүүлэгч талуудын төлөөлөлөө ажил олгогчдод үйлдвэрчний хөвлийн байгууллагууд болон хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн ажилтнууд оролцож байна. Монгол Улсын болон Дорнтой аймгийн хөгжлийн дунд болон урт хугацааны бодлого шийдвэр тусгагдсан ажиллах хүчний эргэлтэнд тулгуурлан мэрэгжлийн боловсролын хөгжлийн тэргүүлэг чиглэлийг уул уурхай, эрдэс баялаг, газрын тос хөдөө аж ахуй болон аж үйлдвэрлэл ах үйлчлэгийн салбарын мэрэгжилтийн ажилтан бэлтгэхэд чиглэгдэж байгааг онцоллоо.